Миний охин ч малд мэдтэй сайн шин. Тэр айлт очоо сайн ажиллаа. За юм. Өмнөдөн сайн ороо мэдээ. За тийм. Авдаг ус. За ахах хоёр та баярлаа. Охноо буян та сайн үлдэх гэсэн гэж бодоорой. Дүүн охины сайн хүн болгож хүмүүжүүлнэ. За. За. Лас хаан сууж байгаарай. Тано. Сайн байна. Сайн сайн. Би хөдөө ирээд 3 хоног байгаа шүү дээ. Богн чамааг л хамгийн түрүүнд ирэх юм болов гэсэн чи өрөөсөө ирэхгүй юм. Хөдөө ирсэн чи амар уйтгартай байна уу? Хийх ч юм олдохгүй. Тэгэл дээ. За за тэгэл би хүлээж. Залуу ирэн шүү. Байхгүйгээ явуулчихваа. Thank you.
нэрээ сайхан. Монголоо сайхан шүү. Яа, дагда бай. Дагда бай. Аа яа. Аа. Э дагда. Дагда билгэ. Вай. Вай вай. Вай чи. Дагда гээг өгсө билгэ чи. Яга газар унаач. Дагда юм билгэ унга. Яач оо чи. Хавэ дэрэ. Би өөр үгээ. Дагда. Чиний минь ажил төрлөө яаж байна? Ажил төрлөө яах вэ? Байж лээ. Өнөөдөр хараа яаж вэ? Өнөөдөр хараа манай мянхтай хаа очиж ажил багтаа байлаа. Тэгэл харин чамдэр хүрэлээ. Манай хараа битүүн болох гол ажил ундраалаа. Найз нь харин мод хөөдөх санаатай байж. Тэгвэл найз нь туслая да. Яаж ганцаар хөрөөдөх вэ? Охин гараад л. Оо, нөгөө онгороо найз заасан юм шиг. Мэдгэ. Хөөс, хайч мэр. Мэдгэ ба. Хара. Хара. Ач. Сахано. Са. Хэч юм сайн биз дээ. Сайн сайн, гэрт орё. Тэгье. Хөөс. Энэ хоёрыг хардаа. Яа хэмгэч аяч хар дурлал мурлал болоо. За сайн байна уу? Сайн сайн байна. Хөөе ээжээ. Наа чи ажил байж хийхгүй байгаа юм шүү. За. Таасаа хар золиггүй чи. Юуа хийгээд байгаа юм? Би чамаг тэр төлөө хөрөөд гэж хэлээ үсттэй. Би яаж ганцаараа хөрөөдөх юм бэ? Тэгээд харин чөлтмийг надад туслаач гэж гуйсан. Тэгээ юугаа хийгээд байгаа юм? Бурсан шүү хөрөөдөөч. Бушуулаач таяр. Дорд хүн жаргал мэддэггүй. Ядуу хүн янаг цогтөггүй гихчээр юу ч өвтэй таяр. Хамсыг хойлоо. Өнөөдөр ч сайхан өдөр байна. Харин тийм ээ, сайхан өдөр байна. Найз нэрээ өчигдөр мянган бууз ганцаараа чимхэд. Тэгээд Мэдэгмагийн гоёлын дээлэн ойс. Дагда ахын хантаазыг бас ойод. Шүннэгч цором хийгээгүй хансан гэдэг. Манай хоёр баян цагаан сараар хос мөрөөр ижилсэн. Тэгээд хаанаас ч мэдэхгүй их сайхан хос мөрөөр авчирсан байл. Тийм үү. Баян хүмүүс цаанаа л өрөх юм да. Гэтэл би одоо энэ өстөд дээр хитэн ч юм уу. Одоо бүр ийм л болцсон байна. Тэг
Эхлээ ч гэсэн надад чи надад гоё л харагдаж байна шүү дээ. Нэрээ хоёла хизээ нэг гэрт орох уу? Харин тийм ээ. Хизээ нэг сайхан. Өөрийнхөө ирэхээр жаргах юм бол тоо. Хүний ирэхээр завхаар өөрийнхөө ирэхээр жаргаа гэж. Ястал үнэн үү? Үнэн шүү. За за, мото хөрөлдөхөө. За. Нэрээ найзын чанд таган сарын бүлэг гэд алчар. Баярлал. За за, мото. Мат хөрөөдөл хэсэгтэн баярлалаа. Зүгээр тий. Нас нэгээ явъя доо. Үд ч өнгөчлөө. Эртгэ очих бол нөгөө хоёр баяндаа бас л загнуулах юм болно шүү дээ. Харин тий. Нас нэг гэсэн одоо гэртээ орж ажиллаа амжуулахгүй. Орой битүүрнэ. Мэдээж гэсэн. Би одож байгаа гэж. За. За. Одоо ингэ. Эхлээд бие. Одоо ч юм. Зүйтэй. За. Одоо дээрээс нөхөө. Оо. Зүгээр авч алдсан шүү дээ. Яаж? Зүгээр талаас. За. Одоо бие. Аа, за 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 за. Инхэр яг саянах шиг адилхан болж байгаа юм шүү. За. Атсан. Одоо. Ээ, энэ ч би чадахгүй шүү дээ. Зүгээр. Одоо доороос нь хоёр гараа. Аа. Ороо гомшиг. За. Яа итэйц. Аа, оо. Зүв авсан. Чи чи надаас илүү юм биш үү хараа. Одоо нөгөө талаас нь авнаа. Оо за. Одоо би өчр отгоо ичлээ шүү. За дахиад ихлэ. За одоо чи. Дараа нь би яа. Одоо алдсан торгуултай шүү, заяа. Яаж торгох? Харин яаж торгох вэ?
Хочсон хожигдсныгаа торгон шүү заяа. За, одоо яаж вэ? Одоо би учир олохоо ячлаа шүү дээ. Ой, Цэрма. Энэ дэл бүр муудчихаж. Мэ, миний хуучин дэл. Шиний нэгэнд өмсөрөө. Навсаачаад, одоо наад дэл өмсчихөж. Шиний нэгэнд өмсөё аав. Нас орчго. Ари энэ амт хүнд өөх бэлгэнээс сулгаа ицсэн биш үст дээ хөөе. Идэш үсээ хордох шиг засчихъя. Яагаад ямар янз? Санснаас энэ жил идэний үнгийг сайхан байна. Энэ жил хон жил зөөлн жил сайхан жил гарах болов уу? Идэш үс бэлэн байгаа. Бэлэн бэлэн бэлэн. Нөө Цэрма чи юу хийж байгаа вэ? Бас ангаагаа сууж байгаа биш үү? Гэ хөгшөө. Чи Цэрмаг юунд үргэж ингэж яд гэмт? Дихгүй яахгүй. Ачихгүй мөн хог. Яачих? Хойноос ирээд хот миний хотонд ороод хойн манах манах гэхчээр одоо нөгөө нэг хар имтэй ба самбагнаад байгаа юм аа муугаа мэдхгүй. За за за. Залуусан явдал бид төр нь ямар хамаатай. Самбагна уу самбагч дөө гэлтий. Нэрээ. Энийг хаасан чинь гоё санаанд орчлоо. Өгшин чи энэ жил юу юмсгүй. Маргаа шүү зүүхгүй. Нөгөө төрөө жилийн алтаа зүүчгэр чи бас болохгүй. Нөгөө сувдан эмэг зүүхгүй миний өгшөө. Юу ер нь цагаан сар болгоно заавал шинэ гоёлтой байх хэрэгтэй. Ихгүй яах юм. Би зүүхгүй бол одоо энэ хотод хийн зүүх болоо. Яаснаа нэг харимчлал. Мах болцно уу? Аа мэдхгүй. Энийг тавьчих. Чиний зүүлт ч юу ихэдэн нь болохоос ш багдааг байх ш. Харин би яаж энэ жил харин нэг 15 саяар нэг ганц манан хөөрг авсан юм бэ? Одоо чи ааваасаа өвлж авсан чи чүнчг нарын хөөргө өөрийнхөө буруугаас одоо тайсан шүү дээ. Гэхдээ хаях яах вэ? Тэрий чи 20 жил барьдсан юм чинь хаяхд ямар гарлаг байдгийг? Үгүй эрт. За, маргалдах яах вэ? Наар шигчтэй. Саахалтайх үрээд ирэн шүү. Хурдцгаая. Алиа, нөгөө идэ шүүс. Бэлэн үү? Бууж бууж одоо ер нь тавьчихсан дээр өгшөө. Цэрма! Хөш, чиний нөгөө гоё л гиснээс минь чи наддык дээл. Өшөөл. Бэлэн бэлэн өгшө, бэлэн. Өмс юмс. Ино. Агшин чи энийг бас засчих. Амт хүргэж өгнө. Хурдхан шиг дээд хөндрөө өмсөөд сайхан сууж бай. Хань жил. Сайхан жил гарна да. Мад энэ 2000 гар да. Мад энэ буу юм байна уу агшин? Шар тасма хаан. Энэ Цэрма хайчуу. Гүйш. Энд нэг шар тас. Цэрмаа гиснээс энэ мэддэг маа хайчих ба.
Яхгүй яах вэ? Нөмөө нэг найз залуу нь ирсэн юм ч та нэг ганц хоёр үг солих байгаа байх юм шиг. Ажил ажил гэснээр энэ мятгма арай л ажилгүй байна уу та? Аюутай хотын аюутай охин юу гэж ажилгүй байдгийг? Гэхдээ тэгвэл хөнгөтэй хүний хүүхдгээд үргэлж юм залхуу байх ёстой юу? За за өмнөхөө юм. Өмнөхөө юм. Махан цохны гаад үзчихсэн. Чи ч гэсэн надад дээд хунараа солихын дээр багш шүү. Атахуу, атахуу. За. Ингээд суучихвал ямар байл? Маргааш нэг улсын сайн малчин шиг хаанхалцаж чадах нүггүй ээ. За тэрч яах. Ош. Маргааш чад олон хуйрэн дээ. Хүний гар дээр тавих юм байгаа байх үстэй. Байгаа байх уу? Хэс наадуур авсан. Юм ахын хэд ирнэ. Тэгвэл өөрсдийнхөө хамаатан чи хамаг үнтэй цайтай билгээ өгдөг шүү. За болоод өгөрөө зүгээр тэр тэмдээр ярил хайлчныг ярил шүү. Чи баян хүний их нэргээ хэн орд ирсэн болгонд л наадуур байж яах юм. Одоо ер нь болиулт харах юм байна. Яаж би яг та юу мараа тайх вэ? Ар замын хүнд ч байсан гэхдээ наадуур өгч өгдөг. Засаг дарга хийжсэн ч гэдээ наадуур өгч өгдөг. Эдгээр юм Тамирын голын үсэг долоох шахчиж олсон энэ хэдэн хөрөнгө гэж нөгөө итгэлд баян хилдгэр ер нь хамаагүй дээ цацгаа ер нь альсан дээр баха. Энэ жил хоноо 2000 гаргасан юм чинь хойтон 3000 хөргөн л гэж зүтгэн шүү. Хань жил сайхан жил гарлаа. Ээ төрийн минь сүлдгэч. Сайхан мэтэрч гэнэ үү? Аа, сайхан мэтэрч байна. За, шүлтгүүхүү, дээшээсүү, дээшээсүү. За, сайхан мэтэрч байна уу та? Сайхан, сайхан. За, ээ, цай хийж өгөө. Цэрма, миний ах цай хийж өг. Сайхан мэтэрч байна уу? Сайхан, сайхан мэтэрч байна. Энэ жил морьчд мөн сайхан жил гарлаа шүү. Хэлдэ шүү. Морьч сайхан жил өнгөрч. Хонч сайхан зөөлөн жил гарах байха. За, тамина хэдж уугаараа. За одоо ингээд бууж гарах гэж байгаа шүү. Энэ жил морьчд малын тоо 2000 гарлаа. Ай аа, цагаан аа заа дагдаа. Манай ерэн сара тана цагаас арта айдлган баяра. Айдлхан, айдлхан. Осын овоо ясын дагнаа гэж энэ манаас биднэрт мэд үрчилсэн да. Үнэрээ цагаан баяра балаач. Нотг нотгийн зан шил гэж санийн да. Энэ аягыг чи ямар үнтэй гэж бодож байна? Аяа, үнтэй, үнэтэй. Үнэтэй сайхан. Аа, бас минь олгомжтой ирсэн. Долоон үед амтсан аяг шүүд. Үнэрээ сайхан аяга байна. Аяа. Өвдөн шин өрхийн татчихсан гэртник. Нам уншуулаад ахаар цагаан аяг та. Сайхан баяраа болоо та. Нутг нутгийн жаншил гэж сони юм та. Уг нь юу вэ? Эски хийх газар за тэрийг яриад яах вэ? Ийм бидэггүй гэрэ тийм үү? Хая. Сайн ээ за. За, эдит. Наанаас эдит чууцаа. Яагаад гэсэн гэж юу санаа байна? Алло, тамина бууз гарчин.
Ээж, алуу бүү зэтгэл. Хөшөө, наад юмнасаа аяглаарай. Энэ жилийн эдээ бодооны өнгөн сайхан байна шүү. Аа, сайхан байна, сайхан байна, сайхан байна. Сониноос дагдан ах хэдэн гайгүй үрээ авчирсан байна уу та? Ханаас ав? Ер нь ч тэгээд эр хүний гай чинь морь гэдэг бит дээ. Одооч тэг хүмүүс морь гэхээсээ илүү машин дэргэд гэдэг болж дээ. Аа, машин ч бас хэрэгтэй л байш шүү одоо бас. Би баяжлаа баяжлаа гэд Монгол ясаа алдахгүй ээ. Миний гадаа та нар хужаа мочиг нь хараарай. Байхгүй л байгаа ч. Ухаантай хүний хэлдэг хүнтэй. Аа. Энэ сайхан дээд симийн өвсөн уран дарахчуудын хөөрг ганс хаан бай. Энэ бүгдийг хөрөнгө чинээтэй байгаа дээр би цуглуулахгүй юм бол өөр хэн цуглуулах вэ? Тийм биз дээ ээ. Би ч хийсэн бас жаал цугаа юм бас цуглуулж л яваа. Ахын насан дээр очиход бас нэг жоохон юмтай болчих байгаа. Ах тагтаггүй байна. Хөөгч хүчтэй л байх ёстой. За за. Мартаага ойрхон байна гэдэг чинь Монголдоога ойрхон байна гэсэн үг юм байгаа ч тийм. За, идчихээ хүүхдүүд минь идчихээ. За. Цяахо. Энэ сайхан сар шинийн битүүргэн дээр чөлтөн маа нэг аюу өрнө байгаа. Оо, тэгдэггүй яах вэ? Наар надад ч боо хөргүй байж яаж болох вэ? Цөөхөн. Чөлтөмч сайхан доол нь шүү дээ. Яа, тэгэлгүй яах. Арон тауны ман саане Айго Ара тенгэрдэ Дэлүүдэ Айго Арон сангаа За тэгэхээр энэ сайхан бэлэг тэмбэрлэлтэй өдөр та нартаа нэг сайхан бэлэгтэй тэмбэрлэлтэй мэдээг би өөрөө дуулгая гэж бодлоо. Энэ цэрмаа хүүхэн бол хар бага наснаасаа манад ирж гарын минь үзүүрт тусдим болж өдий хүрлээ. Нас 20 хүрлээ. Тоос торвод хүн болж төрөөд хүний орчтөнгийн жамаар хүний хань айлын гэргийг хүүхдийн их болох нь ертөнцийн жам шүү дээ. Тэгэхээр би хоёр хүүгийнхаа сэтгэлийг бодож Цэрмаа чөлтөм хоёртоо хамгийн сайн сайхныг хүсэж байгаа юм шүү. За миний хоёр дүү. Улс нийгэмдээ хөдөлмөрдөж сайхан айл орон болж аваарай. Ахан дүүдээ бодсон юм би. За, идчихээ, ууцгаа. Сайхан наригцгаая. Ийм сайхан бэлэгтэй өдөр. 20 жилийн
Намрын дунд сарын 15-нд нижгэнсэн сайхан найр их юм байгаа шүү дээ чөлтмэ. Найр хүрмийн асуудлыг ахан зохицуулна. За тэгээд хотл олноороо хоймортой нарны бурхттай хажуудаа насны бурхттай эрүүл инх саруул сайхан их чүч дүүрэн сайхан шинэлцгэн үздээ. Тэр эрүүл батар шигээ. Та чи битүүрийн анхны цагаан сар өнгөтэй сайхан хэлж байна да. Харин ти хилээд юу хоёул одоо дагтаахын тачхав. За тэгэндээ хоёул мөрөө гаргачаад мянгатуудын дооч золохгүй бол одоо болохгүй шүү дээ тийм ээ. Харин ти. За та шиний нэгний өглөө гэдэг чи сайхан зүйл шүү дээ. Хүний эрхэнд зовхоор өөрийн эрхэнд жаргаа гэдэг чинь тийм шүү дээ. Харин тийм ээ. За. Найзынхан дээл яаж вэ? Болж гин үү? Болж гин болж гин. Малгайгаа тавьчих. Шин дээл өмснө гэдэг чи яасан сайхан юм те. Шин сар гарч гин. Шин дээл өмснө гэдэг чи үт сайхан байх шүү дээ. За хоёул мөрөө гаргачаад. Хөр мянгат тахаар очиж цолох та. За. Нийт дарханчуудаа болон 5 дугаар агийн иргэдтэй багийн иргэдийн нийтийн хурлын дарга тэргүүлэгчд болон хуваасаа айлчлан ирж буй хон жилийн сар шинийн мэндийг дэвшүүлье. Өнгөрсөн хугацаанд бид бүхэн багийн нутаг дэвсгэртэй орон нутгийн хүчлийн сангийн хөрөнгөөр олон сайхан ажлуудыг хийж гүйцэтгэсэн. Хүүхдийн тоглоомын талбай, басаадны засвар, авто зогсоол зэрэг олон сайхан ажлуудыг хийж гүйцэтгэсэн байна. Энэ онд манай багийн маань 4600 хүн амтай болж 3 ихэр хүү мэндэлж малын тоо толгоо мөнч өссөн байна. Та бүхэн маань ирж буй хон жилдээ хотол түмнэрээ амар амгалан эрүүл инх байхын үлдэтэй сайхан эрүүлийг дэвшүүлж сар шиндээ сайхан шинлээрэй.